байна уу? Тэгээд би өнөөдөр хоол хийж байгаа. Тэгээд дээр анх хийхэд асаа сүлдээд аав хоол хийж өгсөн. Бас өөртөө Уа, яашин би хим бэ? Уа, шинэ юу за сайхан амарсан уу? Хм? Нам унтаад өгсөн шүү, тэ? Миний хүчээ хон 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 гэ. Сүлдээ хайцсан. Сүлдээ хаана вэ? Сүлдээ хаана вэ? Яа! Яа! Хүтрэ. Миний хүч очоод дүүгийнхаа өмдгийг үзүүч. Гэрс. Зая. А? Тэс өмдөө өсч инээрэ. Энэ өмдөө өсч. Араад сууч хайли чамаага хайли. Яаш. Чихтэй хэн бүжгсэн залуу шүү инээрэ. Тэ? Яаш. Энэ баясгалантай байж инээрэ. Аа, маргааш дуулна шті энэ дуг. Яй, цац. Цац. Яй. Яй, цац. Баяр үргэ, чамд бөөн зүрхнүүл явуулж байна. Хараа. Оо зүрх явж байгаас тэр. Сайн уу хөрхнүүдээ жавдсан багмаа. Сайн сайн битгөөр хин шүү. За өнөөдрийн чинь яах гэдэг аа бид нар чи. Ха? Юу вэ? За ингээд дуугийн басах чинь. За. Хүтрээ. За яах гээд байгаа вэ одоо чи нэрэ? Өө тийм үү. Саний өмдө өсүүлчихье. Ямар ч хамаагүй юм биш ч тийм. Яасын? Тэрэгтэй. Тийм үү. Оо жаа. За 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 за. Шиштэж байсан. Яа. Турасари хандурго яя гис. За. За хүмүүс жоохон жоохон орж ирч минийхөө минийхөө гурван өндөө өвччих тээ. Яасан юм хөө? Харин ди наадхан тайлаад өнгөө өвччихдээ. За. Окей. За, тийшээ гарай. Гарцгаая. За одоо ингээд Хүтрэ аав нэнийг энд ингээд тавилаа заая. Аав. За ингээд Хүтрэгийн завраар сүлдээ хоол хийв үстэй. Тийм. Хоол хийв одоо зөмөр хоол хийв үстэй. Аа? Нам нам итгүү. Аа? Итгүү. Нам нам итгүү. За, за одоо тэгвэл Хүтрэ яах юм? Луунгаа гэрч байгаа мó. За. Луунгаа ингэж хэрчих юм бай. За. Яасан? Ээж нь яасэ? Ээж нь нэмлэхт байгаа тий? За. Харин тий, тэр хооронд бид нэр хүдрэгийн хаан завраар хоол хийх гэж байгаа. За, ингээд хүдрээ сайхан одоо ямар хоол хийх гэж байна? Яах гэж байна гэж байгаа. Хариу ирсэн байна уу? Ямар хариу юм? Ээжээс. Тийм үү. За, дараа нь үсээ. За, ингээд Яа дуу үзэхтэй лээ. Яа. Хэ? Яа дуу үзэхтэй. Нэрэг өгнө. Мессенжер нэрэг өгнө. Тий.
За, луунга хэрчээл. Ансан байсан чи юу вэ? Хөдрөө ямар хоол хийх гээд байгаа вэ яг? Гонтой хоол. Гонтой нэг хоол шүү. Яа та миний. Ингээд. Ингүүл яач? Одоо яаж байгаа? Одоо дүрсэн яаж ий? Яасан? Чи яах чи? Мага. За, лунга хэрчснээ дараа яах юм? Одоо дүрсэн яаж ийн хүмүүс ээ? За, энд юу хийж байна? За, энд ингээд. Аа. Сүлдээ юу хийж байна? Аа. Яасан гинэ? Гэнэн. Чи тэгвэл надад өмдөө өмсчихэд надад бандашаа тайлаад өмдөө өмсчих өөрөдөр. Өмдөө? Тий, өмдөө өмсчих өөрөдөр заяа. Окей. Окей. Окей, за явсан шүү цаач. Аа, өмсчих юм биш үстэ арай. Өмсчүүл тэгээ тасарлаа штэ. За. Ийм хөшөг. За ингээ сонгоно арилгах юм ээ те. Ха. Уу уу баку. Эу вачик. Уу баку. Өмд нь байхгүй нь уу? Гоцоо явж тэгвэл өмдөө хай. Тэ. Одоо гоё юусан гинэ цаа. За өөр их датагаар л. Өө ин биш тийм энэ өмдгийг өмсчих тийм ээ. Ма. Энэ өмсчих цай. Окей. За өмсч өөр дээр заа ёо. Окей. За. За арай өмсөж өөр дээр хүн биш үстэй. За өмсөн өөр дээр үл тэгэл тасарлаа шүү. За одоо ингээд одоогийн байдлаар сүлдээ маань сонгино арилгаж гээ. Одоо чухам яг ямар хоол хийх гээд байгааг бол би мэдэхгүй байна. Би нэг өөр хоол нэрээ өдрөг нэргүй хоол гэж яа гэсэн би өөр өгч хөө. Ха? Зөвхөн хөө. За зөхөөгөө л хэлчих л дээ. Тэгвэл ямар хоол юм? Гаймтай нөгөө. За. За чи одоо юу чинь яг юу хийж байгаагаад ингээд гоё яриад те одоо би ингэсэн тэгсэн ингээд гоё яриад явал те. Тэгээ одоо хүмүүс нэг хитэн 3 сармаас айлгаад би төвтгөө сармаас айллаж байна. За сармаас яаж арилгыг аав зааж өгөө. Ингээд арилгад энэ зэ харж чи. Үгүй. Ингээ барьлаа. Ингээж барьлаа тий. Ингээ барьж та. Ингээ гүлий. Ингээ авчихын амхаа авчихсан. Тийм биш. Ингээ авчихдаг. Ямар амхаа юм? Ингээ л авчихсан. Дахиад нэг зэрэг саад. Одоо энэ гүл натгаа. Аа зү. Аа зү. За тэгээ эргүүлээд. Аа. Сүлдтэй нүдээ яагав вэ гинэ? Яана. Нүдээ харах уу? Яарай та. За, зүгээр зүгээр аа. Нүдийг харуулчихна шүү. Шүтэ нашраа. Зүгээр яавал гэж тий. Нүдний яалаа миний хөө. Асан шидсэн юм шүү. Манай атма юм гэж шидсэн тий. Юу атма гэж яриад байгаа юм бэ? Зүгээр зү манай Баган дүү, хамгийн баган дүү гэж ярьчих болсон. Энэ атманд гэдэг хай. Аа, тийм ээ, тийм тийм. Уушлаа. За. За, гараа авчих уу гинэ. За, ингээд харьсаа ингээд хэрчих юм ээ, тэ. За, хүмүүсээ дагаа дагаад хийгээ явчих зүгээр яг өдрийнхээ хоолыг итгэх нь биш, тэ. За, тэнд яагаад шүү? Яав нэш дүүгийн Дүүгийн юу ачид ирэх заяа? Заяа. Уучны өмсүүлчид ирэх заяа. Хоёр. Одоо. Хоёр гой ингээд минутаа хийх. Сармсаа арилгачих. Яа, зургаа. Арилгачих. Тэгээд одоо та нарт
яад явчих вэ те бас те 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 байж гараа бэ тосон дээр тосон байж гараа аваад шивчтэй гэдэг гоё юм болж ин зэ за чист гоё юм болж ин за яасан гинэ энэ юмд нь ягаад энэ болохгүй нү ямар балаа юм бэ те за энэ юмд нь ингэч нь штэ арай энэ ингэч нь ингээд энийг ингээ буцааш шин заяа за ингээ буцаач чи за одоо болох нү энэ юм шүү ийшээ хийх юм шүү хөлөө за хүй оо энэ уурцсан байна штэ Ишгүй орол гараад ирсэн сая. За. За. За наад өмдөө өмсчих тэгвэл. За. Ва. За өмсчлөө шүү. За хараашаа. За наадхтайгаа явчихаа зүгээр. Минийх марктайгаа байжээ. Марктайгаа байжээ. Зүгээр. За яасан? Баа нас бэрэд ино. За таташ тушгиж тул. За хэч. Аимс өмсгч байгаа мó. Хөөх аимс өмсгч байгаа мó. За аимс өмсч тэгвэл заарэ. За аимс өмсч. За аимс өмс чадах уу? Аимс өмс чадах юм уу? За, за аимс өмсч гэстэй гой ногоо аимс байна. Окей. Окей. За. За өмсөр. Харья. Чөөр өмс штий. Окей. Тий. За. Уа! Уа! Ханшартай. Юу ч өөр өмс чаддаг юм биш үү? Заавал ааваарай гэж өмсөж яхаар. Ти? За эн чи ингээд миний хүүч бас цэцэрлэгт яваад юм сураад байгаа маа эн чи ингээд өмдөө өмсчихэж байна аимс өмсчихэж байна яа нөгөө аимс энэ салтаанд чинь байна тэр баомны чинь тэнд байна аа яа За хурдан өмсөхгүй бол аав нь явлаа шүү тийш хаал өсөд өсөж чинь. Тэ амар өсөж чинь гэс хаал хийчтээ. Чаддгүй юу? Чадлаа. Яа. Цэн. Йей! За, манай хүүчин ингээд аимсаа өмсөд. Ва бас давхар. Аимсаа өмсөд. За болцсон шүү. Оо аимсных нь ул нь илгдсэн байх штий. Энэ хэ? За арай цаорог байна. За бас одор. Ханшаста. За миний хөөс та мундаг өшө. Цогч ойла. Тэ. Яа, гой. За сат. За цохор. Мундаг за шахта тусдий те. Хата тус чоол хий те. Чи юу хийх вэ? Ха? Чи го энийг цохоо байж идэх үү? Энийг цохоо байж идэх үү? Ингээд ингээд яа цохин штэ манай хүү бол тээ яа зя зэн юу болж байна за сармсаа яасан аа Яа.
Я. Хорошо. Сэмсэ яаж ийнө? За наа жижиг хэн сэмсэ юмс хэрэггүй. За энэ сүлдээ юу ийж чинь? Сүлдээ юу ийж чинь харай. Оо, за гурван төмс арилгацсан. Биш төмөр ийм олон төмсөөр юм хоол. Төмстөө урах гэж байна. Хэ? Яй, за. Алаа хэл. За, өдрийнхэн заавраар ингээд төмсөө арилгаад. За. Дахиад нэг төмс арчих. Таван төмстэй хоол ихэд болох байл үүдээ. Тэ? Дахиад ингээл дасгал сургал хийгээд байгаа хэрэгтэй. За ер нь бол зайсан хавар хол байгаарэ тий. Манай гэрийн хавар явж ийш манай хатаанууд зөхөлөө ааж. Нингэж аймаа зогсож байгаа шүү тий. Яа. Ирээд нь аврах шүү тий. Манай хатаанд битгээрээ. Аа жишээ энэ хатаанд цагаан машинтай том үсэг байгаа ошоо. Ани фейсбүүкээр нэг тим яваад ирсэн. Тэгээ аав чинь хэлсэн тий. Тий? Бас таа. Жишээ нэстэ өгөх гэж байна. Аз уусан гэсэн. Ха? Татан нэстэ өгөх юм уу? Жишээ нэстэ өгөхөд аз уусан гэсэн. Яаш юм бэ? За харья. Яа. Яа. Чи бэлэг өмсөж байгаа зохоо штэ наадах нэ. Бэлэг ээ? Яг нөгөө энэ бэлэг ээ. Нэг өмсөж байгаа. Тэл байх штэ. Тий штэ. Тий штэ. Кэсч чаад. Тэ өмсөж. Оо. За одоо энэ ингээд хөөх ийм олон сармис арилгах юм уу? Зүгээр үү? Гашуун болохгүй юу? Би энэс. Нийж н ороод ирсэн. Ээж нь үз чи. Хорыг хараа. Хан. За ээж нэг лайк дардаа. Ээж дараарай. Ээж даа ээж нараа. Аа. Ээж. Ээж хаана? Ээж дахиад нэг лайк. Оо ээжиг өмс чи. Ээж дахиад нэг лайк дардаа хараад хүн. Оо. Ээж нараа. Харсна ээжигээсээ. Ээж зөндөө зүрх дардаа шүү дээ. Яасан гээ. Нэг үрээс нь байхгүй наа. Одоо ингээд ярих гээд байгаа шүү дээ. Өдөр тийм наахаа үзчих. За. Мами мачука маа. За нэг үзчих. Өдөр би тэрэг үзчих. Мами мачука. Энэ хэцүү. Тин дээр шүү дээ очоод. Я. За үгүй. Махаа хий өшгөх юм. Махаа авсан байна шүү. Хэ? Махаа юу? Чи юу? Дараа авчихсан юм. Аа? Хөлөө харья. Оо, болгоомжтой байл та. Аав нь юу гэдэг вүлээ? Болгоомжтой бай. Болгоомжтой бай. Дахиад хэлтэй. Болгоомжтой бай. Болгоомжтой бай. Аа. Ва. За цохороо. Одоо би юу хийх вэ? Аа. Одоо чи өдөр ирсэн шүү дээ. Аа. Яа, аав навч ин. Аа. Яа, аав навч ин, навч ин. Авч ин, авч ин. Аав энэ чамаг авч ин. Тэнгэрний ялгчих.
Төмснүүдээ яах юм? Төмснүүдээ угаах юм уу, угаахгүй юм уу? Угаа шүү. Хин угаах юм? Би л угаана да. Чи юу? Би. Чи угаах юм уу? За төмс угаад өгөл, надад бэлэгээ тавьчих. Бэлэгээ тайлаа төмс угаачих. Аав нь ч юм тавир аваад хэлсэн. Хайрди. Чигс. Яс очоод төмс угаа. Come on, come on. Яг зөв. За, төмсөө угааш оо. Одоо төмсөө угаа, тий угаа нугаа наачаад тий гойж ин. Оо, сайн байна, сайн байна. Ястаа сайн байна. За, сайн угааш шүү. Зэр. Оо, иста мондог байж тий чи хүүшээ. Хүүшээ, тасардаа яна, гасаач өнөөдөр алаа хэлээ хөөе. Хувцас өөмсөд төмсөө угаагаад. Яа. За, сонгон чинь яаж дуусчихнаа. Дами. Дуусчих юм. Хали харай. Хали харай та. За өшөө өөр. Сайн угааш тээ. Тоглохгүй, наа чи тоглоом биш. Тоглохгүй. Тоглохгүй. Харин тийм тоглохгүй шүү дээ. За манай ихнийг хаана байгаа бэ гэх хүмүүс асуугаад байна. Ээжийг нь хаана байгаа бэ л гэдэг юм. За тэгээ таавар гээд орхичих юм ерөөсөө. Таагараа хаана байгаа. Тэ? Юу ч гэсэн гурлаа хэлэхгүй шүү. Ээжийг нь хаана байгааг хэлэхгүй шүү. Юу ч гэсэн гэрт байхгүй. Өөр. Гэрт одоо миний газар байгаа гэсэн. Одоо нэг тэр газар нэг хонно гэсэн. Аа. За угаацсан уу? За сайн байна. Одоо хасаагаар юу хэлэх юм? Аа. Энд чи яаж ч чамаа гараад байна шүү. Ямар мундаг юм бэ гэж байгаа шүү. Тийм ээ. Тийм. Тийм. Яасан? Яачих вэ? Энд гар нь яасан. Тэр биш үү? Аа. Наадах ч юм ах чи. За яхаа яхаа. За. Хөөе. За төмс чинь бэлэн боллоо. За аав нь юу гэж хэлдэг вүлээ? Аав хатаачтай. Болгоомжтой тий. Заавал туслах юм уу яах юм? Тийм. Тий. Болдгсэн бол та энэ гутгий яваа. Юу аа? Энийг аваад тэгээд нэг хич яах юм за за тэгвэл аав нэг ингэ тавьчих энийг ингээ хавтаачи тэгээд чивтэйэр орно уухгүй махаа ингэ тавьчих авч ийн үү сүлдө очи хартаа тэр хартаа хартаа битээр орж ийн үү хартаа за үзэгчтэй бид нар орж ийн үү жохоо ийш очихаа А одоо орч юу вэ? Тэр орч ин үү? Орч ин орч ин тэгтээ байна шүү дээ. За. 1000 тооцоо. Миний хүн наач ирөөс хамаах гэсэн. Хүн нэг болсон байна. Тэгэхэр ч юм оо нэг асах чи та. Тэгсэн үү?
гэсэн. За тэгвэл хүмүүсээ шэйрлээд ий зээ. Юу гэдэг вэ? Хүмүүсээ бид хүмүүсээ бидрийг цаавууд үзээрэй. Бид нэгээс тоо гоё юм хийш шүү. Хүмүүсээ. За энийг яах юм хэрчих юм уу? Аа! Би хүмүүс. Хой. Чи яаж хийчихэ? За ингээд ингээд тавьчих. За махаа ярьчих юм бас. Аваа би юу хийчих? Бас өдөр ахаа би юу хийх юм бэ? Чи юу? Чи гоё гоё юм ярьчих. Чи гоё юм ярьчих. Оо. Сургуулийнхаа тухай. Хачаа. Купе. Тааны яг таарсан байна уу? Тараг. Оо яг болчих шүү дээ. Мами. Купе. Купе. Өөрчлөлттэй нэг удаа мий. Аа, нэг удаа. За. Аа, нэг нэг юм хийхээр улаарчдээ штэ. Аа. За. Яга. Нисгэ чи. Ой, хөхтэй гоё штэ. Хөхтэй дөө бас гоё л та. За, энийг ингээд хийчих. За, энийг ингээд хийчихв. Болж байна уу? Өтгөдрах та харагдахгүй ах. Уусал техниктэй. Жохон цаашлуулчих тэгвэл. Хм? Жохон цаашлуулчих. За. Аава, жохон. Чи биш оо тав. Жохон ишсч. За, юу син гэ аав надад хэрэг ингээд харуулчихъя лээ. Бэж бэж. Холч. Чим. Тэрэг чим. Тоо. Эми майя. За, ингээд хэвчээ. Инжээс бити хөдөлгөр зэ. Окей. Окей. Яс гинэ. Чи яхэ? Би замсан. Бэж бэж бэж. Зүлтэн нам дэвчих. Маа. Зүлтэн. Одоо ингээ гой хаал хийгээд хайраад ихлээ штэ. Тэгэхээр минийхөө хаалндаа бас гой энерги оруулахын тулд яадаг вэ? Хийдэ. Хийлээ тоглоно тий. Гой аялгауд тоглоод гой хаалндаа гой энерги оруулач. Чэси. И маня. Өдөр ямар хоол гэлээ? Гоомтой. Гур. Гоомтой гоо. Гоомтой ногоо. Гоомтой ногоо. Замстай мэдгүй. Гоомтой ногоо гэдэг чи юу гэсэн үг лээ? Гоомтой. Хм? Гоом хийжтэй те. За. Тэгээд нэг хитэн жоо ногоо. Нага. Тэ. Ирхид та тин нэр бол нэг хэмэргүй. Тэ. За би энэ үг яаж хэлэх вэ? За энэ үдсэж байгаа хүмүүсийн харааны шүлсийг гоож үл хэл да. Тэ. Тэ. Мами, уу, майо. Чи гоё юм ярил да. Үтгэжтэй зориулаад. Тэ? Юу гэж ярих юм? Чи дуудаж чадах уу? Дуудаж чадах юм уу? Ямар дууд болох юм? Мамона хашир. Тэр дуудаж чадах уу? Мамона хашир. Манай хойлоо тоолли. Бич хоёри. Чоя Онша нова модон териач. Тэнийг би бас ирчих юм. Тэ? Би бас ирчих юм. За. Би ирчих. Хоёул хуваагаад ирчих тий. Аамд үсээ салгалаад шті яана. За. Түмсээ яаж ирчих юм? Луу шиг ирчих юм уу? Ингээд ирчих. Нинк. Хоёул. За. Тэгээд хоёр голоо хуваагаад тэгээд аа ингэж оо ингэж та
том шиг ингэж ирч байгаа. Ингэж ирч байгаа юм бас. Би яаж мэдсэн бэ? Ээж цаач. Оо, ээж шинэ. Оо. Аа, тэ хийлэн. Одоо энэ хоолн чи сайхан хийлийн аялгаа шингээд аймаа ягтай хоол болно тий. Миний хүүгийн төрөний хоол ямар байсан гэж. Тэгээд аав нь юусыг бүтрийгийн хоолыг лайв гэж үзүүлэх гэсэн байхгүй. Yeah. Миний хувьд ихнесэн тоглоо шүү дээ. Наадтайгаа ихнесэн. Тэгээд нэг нэгээр нь сайхан ингээд уяраа. Тэ? Юу гэж сандрахгүй? Тайван уяраа. Оо, гой. Оо, гой. Яаж байгаа лээ? За нэг харуулчихъя. За нэг харуулчихъя. За дахиад. Ойрой. Мэдэр, энэ хүү айгүй гоё мэдэр. Аймаа гоё мэдэр. Оо, гоё болч. Оо. Яна. Яна. Энэ хүү айсно. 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 Там хүү айхгүй ч. Хөрөө. Харин дэглээ тий. За. За. Аа. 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 За, нэг жоохон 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 шашлах. Нэг жоохон шашлах чинь гэж. За. Аа. Аа. Миний хөө утгатай аймаа шивтэхэн хайцаарай л гэдэг. Аа, юу гэж хэлдэг вүлээ? Болгоомжтой. Мондог. Лайк. Би чам амар том лайк өглөө заяа. Амар том лайк. За хүүхдүүдээ. Хүүхдүүдийг дэмжиж нэг амар том лайк явуучих. Яс. Лаг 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 я. Амар лайк өгөөч өстө одоо. Тийм ээ. Яа. Яасан би. За. Хилчнийнэд гөхөрсөн. Хин хөхөсдний та нарыг шууд хараад мэдчихэж байгаа хөөе. Сүлтэгийн нүдийг хөхөсөн хөхрөөсөн хүн бол ойлгомжтой. Мами. Яши.
Яба. Та. Та. Вот всё. Вот ча-ча-ча-ча ушу ушу ча. Та. За, инди болчин. О, энэ хаада, энийг хураад хийсэн үү? Махаа хийхгүй мө. За, энэ өөрөө л мэдээтэй тоглооч. Яа. Яа, бэк бэк. За, мана. Боксын залуу гөхрөөсөө. Шууд ингээд энтэй нь авчих юм их байна. Шууд ингээд энтэй нь аваад ингээд аваад шууд энэ дээр хийчих. За. Махан арай их үгүй юу? Их юм уу? Аа. Бүгд ингээд хийчихвээ. За за яат. Дөрүлээр ингээд хийчихвэл болоо. Амар өсөж байгаа зүтэй. Тий. Бүгдийн өсөж байгаа юм мэдээг юм чи чам. За энийг ингэнэ. Ингээд. За махан болж штийн алаа. За 14 дээр тавьсан шүү. 14. 14. Аа. За. За одоо гоймонго яах юм чи? Чи сарымсаа хэрчсэн юм уу? Сарымсаа. Тэ? Хэрчсэн үү? Хэрчээ хийцсэн юм уу? Хийцсэн. Аа, за за за. Үнэ ч яа. Энэ хооланд нэр амар гоё. Аялгау шингэж ийна хүсвэлдэ. Чиний тоглосон нэр аялгау. Хоёул энийг төгөлдөр урд нь тоглож үзэх үү? Тэгэж та. Тэхүү. Та ингэ. Манай давс дууссан л та. За, ингийн зай. Ингийн. За. За, яаж гараа? Аа. Энэ ингийн дуусах юм, ингийн дуусах. Ингийн дуусах, одоо нөгөө тэн дуусах юм шүү дээ. Энийг төгтөө үртэ нийлэлтэй байна. Гэтэл заата тэнд хоол юу чинь энэ хөхт бүр галзуурлаа шүү. Яасан гинэ? Аа за за. За. Гай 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 гай. Хасаа дөрүнас.
одоо хитэн сарын дараа дөрөвнөөс үлдлээ шүү дээ. Нэг хэн сарын дараа. За яачи. А гомго буслах гэж байгаа юм тий. Хэ? Энэ яасан? Би яах юм? Хэ? За. Дахиад чамаа харах юм тий. Яй, наач хөчөө өгдөн шүү дээ. Ийшээгөө хөлөө үзсэн. Ингиш. Хөлхнөө хөлнө. Воо, воо зү. Хөлөөрөө хөргөн. Хөлөөрөө хөргөн шүү дээ. За, гуд. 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 Яй, за за за. Ва, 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 ва. Зя, та зүмөрөө. Энийг ингэч хийшээ тавьчи. Хийшээ. Шинэ болсон болоо. Энэ усан дээр ихгүй юу? Аа. Аа. Аа, халуун болж байна. Яасын? Аа, болж юу? Ха? Аа, болж юу? Аа. Аа, халуун болсон юм уу? Сайн. Сайн яж байгаа нэг. Би мами. Нисэн жоон тасчи. Энэ арай л их. Ээж үзчихээ хайртай шүү. Энэ ягаад долоотой тавьчихсан юм бэ? Ингээд чинь болохгүй шүү дээ. За халам бол олон болсон болоо. Ягаад гэлсэн гэдэг. Мами, мам хай. Болоо бол болоо бол. Яа, болоо бол. Тэм. Тэмүү. Мами чууча. Чууча. Окей. Чуучан тэр ширэн дээр нь тэрийг аваад ир. Тэр ширэн дээр байна. Аа. Айхан дуух юм уу? Тэ? Ваа, яг хошоо юм уу? Хошоо юм уу? За, аав нэг би чууча гээд хэлээ. Эчи. Гай ингээ. Аа. Окей. Аа. Гай үсчихвэн үү? Хэ? Яаж үсчихвэн үү? За. Оо. Энд үсчихвэн. Энд ярьчих. Энд үү. За миний хаалтын өнөр маш гоё баруун гоошур гоошурны өнөр болчихж байгаа юм байна. Тэгээд одоо гоо миний бусаа бүтүүлж байгаа. Тэгээд энэ гоомгоо шиг хатан гасан байх гэж хин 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 хин. За тэгээд за Юу ч гэсэн энэ контакт хатаа. Гуд. Ямар энэ? Тэ мөв үү? Тэ. Аа. Аа. Танай сайн уу? Энэ бокс юм. Би
Мисок Билли хаанаас авсан бэ? Бокси Мисок Билли хаанаас авсан бэ? Энэ уу хасаг үлээд нь шүү дээ. Спортын бүгүүдэд наадмаас авсан баха. Тэр хамаагүй гуайнд хилчгээ нөгөөх нь тэгээд чанар хангахгүй ивдэрч ивдрээд ийм юм ийм болтой юм бол бас тэгээд боруу зүрийн гарсан их тоо дахин бол биний хийч чадгүй шүү дээ. Хэ? Гайм гоё. Одоо тэгээд чи ил мэдэн шүү дээ. Эмхий тоогооч. За хийч дээ. Хоолныхаа тавгийг тавьчихаа гинэ. Ээж нь ирдсэн хийгэрээ гинэ. Ээж нь. Аа. Аа. Ээж нөө. Ээж нь ирэхгүй ээ. Ээж нь болоогүй. Гомгийн сава таглаа хурдан буцнаа гэж юм. Гомгийн сава гэж. За таглалчлаа тэгээд. Сайн гутг гинэ. Юг? Хоолоо. За энэ буцчихсан шүү. За баярлалаа баярлагий. За хоол чинь төлөгдлөө хурдлаараа. Хүтрэгийн завраар гэчихэд хүтрээ өөрөө ганцаараа хийх юм байна. За төлөгдлөө төлөгдлөө яасан бэ хурдлаарэ. За болгоомжтой аав болгоомжтой гэдэг нь шүү дээ. Яасан. За нэрч. Яа. За. За. Аа, сайхан сайхан. За, сайхан. За, сайхан. Ингээ нэг талын хийх юм. Наа чи дээр та харахгүй юу? За, ичтэй. За. Муу лаг ийм жийл таглаад байдаг гинэ. За. Воо энийг ингэ хийчихнэ. За. За на хаал хутгах та. На хаалч ястэ баллаа. Аа. Хайтаа. За. Хайтаа. Оо тий. Ирцээ хийсэн юм уу минийхөө? Тий. Хийгээгүй юу? За сайн. Хиймүү. Тий. Энэ хүүл ирсэн. Галаа багсах гинэ. Багсагч нойл төрчихсөн. Унтарцсан шүү дээ миний хүч. Миний хоёулинг нь унтарцсан шүү дээ. За сандрахгүй. Гадна. Аа. Хай. За манайхаа ирцээ хийсэн. Гомонго давс тос давс хийгээрээ хоорондоо наалтахгүй гинэ. Тос хий гэж. Тэг. Гомонго тараач хий гэж шүү дээ. Тараач хийх юм биш үү? Тэ? Хэцүү юм шүү. Гүй. Надад болохгүй хаа. Яг тийм бол аав нас сайн хийж мэдэхгүй байна. За. Нуглараад ингээд бүгд ирнэ. Усанда давс хандлахч улам гоё болно. Гоймонго давс хийгээрээ хоорондоо наалтахгүй мөн гэсэн. Гоймонго тараач хийгээрээ усанда давс хийгээрээ бас хоолндоо хандлахч улам гоё болно. За жоохны хийчих гэж үү? Асаа энэ хийчих гээ хийчихгүй. Хич хич. Хуглаад бол. Эргүүлж сайн хутга дутуу утгаад байна гинэ чамаг.
хоолоо дутуу утга гадаг юм жаам шүү. Юу? Ва мондаг. За чи я сууж чадчих яа за. Лаг лайк хүлээ шүү зэ. Савхаар хутгаж маш сайн гинэ. За наач ч одоо төлөвдсөн байна уу? Гайгүй юу? Энэ ингэ та. Аа гайгүй. Аа гайгүй. Аа. За, ирцээ игэрээ. Юу ээ миний хөө? Үс сэ би ирцээ шүү. Саяасан бай. Би ирцээ шүү ирцээ. За, хэр ирсэн? Амталж үзье. Амсч үзнэ. Нохоо. Би яг хэлсэн. Тооч. Жоох хийчих шүү. За одоо гомьёо хийгнэ. Гус хийгээд хоолоо зүгээр ээж нь ингэж өччих. Ээж нь сая өччихв. Ээж их нь юу нэ аа энэ. Аа бити хүүх сандраад байна. За. Намаа бити хүүх сандраад байгаа ээж нь уулч. Гус хийгээд хоолоо зүгээр сайхан жигнэ. Гинэ. Галаа багасгаа тавихад болно л гэж. За за. Чи яах чам? Чи идэх гээд байгаа юм уу? Үлсүүд байгаа юм уу? Босч ич нь. За. Юу яасан бэ чи? Хажуугаар нь идэх гээд байна. За тэгвэл жоохоо. Халуун шүү би чам хэлсэн шүү дээ. Халуун халуун ёо ёо. Хараа хараа хари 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 хари. Яси. Миний яци. Ёо ёо шүү. Ма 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 цаа дэ зүгэл. Одоо зүгэл. Окей. Окей. Тий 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 шүү сууч. Аа гой. Ми нам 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 нам. Тий одоо одоо одоо. Одоо ингэ тоолд боллоо. За. Энийг ингэч 14-дөө тавьчи. Тэгээд ингэч. Наа чи өсөлчийн жалах. За тэгээд одоо савха яах юм? Гомго яах? Гом боц юм уу болоо юм уу? Аа. Өөрийнхөө хийчих чадчих юм шиг. За жоохон утгаа. Тэгээд жоохон таглахгүй. Одоо гом болцсон баг. Тэгснөө. Аа за за. Аа тавгаа өдөр. Тавгаа бэлдэх юм уу? Сүлдээ. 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 Чот хайгаад болоод. Ва! Энэ яа чи? Сэнгэ яат яа та? Сүлдээ. Ха? Сайн жоохоо. Ухраад харин наа чим зурга олцсон биз тээ. Хар болгочихлоо. За энийг нь шин чи нэг юм тий. Аа унас дагаас авчирчих юм аа. Энийг нэг чи. Чин тавга бэлдчих. Эсэ. Энийг го тавга бэлдчих гинэ. Хойд яасан. Ха? Хойд яасан. Ата. Ата. Го гой болс. Чим чи. Аа гой энэ гой энэ. Дуу энаас чи. Аа хүүт усанд хийх юм биш нэрээ. Гой мөнгө. Хүүт усанд хийх. Ши. Багач. Юу? Юу хүүт
юу вэ? Оо, тэгшин үү? Оо, чи над гоён битий идэд ил та. На чи түүх хийш тээ. Түүхийн гоён битий ид. Аа, наач чи зин, энд очиг үү. За, тэгвэл одоо энийг харах уу? Болсон болоо. Жохоо юм ингээ, жохоо ирчих. Ат ихтч болоо. Гай баха тий. Аа, одоо нөгөө бидний хоолыг харчаад шууд хоол хийж идэх гэж байгаа. Шууд гидсэн үс. Яасан? Болчо. Хэлээ. Жаахан. Сахуу тах юм байна. Наа чи болоог байна. Болоог байгаа. Болоог байна. Очоо хутгаа хэрэгтэй байгаа. За ингээд тагид явчих. Ингээд. За ингээд жоохон бослогчих. За тэр хооронд хоол аяглаж идэх үү? Таг автэр. Би тэнцээ тавьчихсан шүү. Тэнд дээр очиж аяглах юм уу? Тэгээ та нэгдгийг ингээд тогсож идэх юм уу? Хм. За за тэгвэл энийгээ тийшээ аваач чад аяглачих ёсөн. Замаа. Шүлдээ. Нэг барьчих. Ингээд барьчих. Аваа. За энэ ингээд тавьчих. Аваа. За энэ ингээд тавьчих. За. За одоо хата. Окей. За. За энэ хийний тав. За. За энэ аавынх. За энэ ингээд гоё. Сүлтэй, холны альбом авдаг. За энэ хасаа маань устгах гэж шүү. Аа! Хм. Энэ сүлтэй альбом уу? Яа! Юу вэ би юу? Яа! Зөвхөн үү? Оо, чаасаа. За, ингэж. Яна, яна, аваач, таг нь авч. Гин авч та, юу аа ингэж байгаа юм бэ? Таг нь авч. Таг нь аваач ээ, ингэж. Оноо! Зэ. Оо, here. Ясан. Here. Here, where is here? Ата гомны босд юм шиг дүүлтэй. За одоо гомнгоо идж үзье. За. Аа, наа харгаж үзье. Хоёр чи ямар удаан болох юм бэ тий? Аа, болоогүй нү. Болоогүй.
За за хаал болтол шир зуга хичээ зүмэр энийг идэж яах юм уу? Аа. Зүгээр би идэж үлээ. Аа. Хия хия уух хин. Би идэж үлээ. Наад хасбраа болтол. Наад чинь идэж идэж муу болтол өсчтэй. Тэмөр юу яах вэ? Махайч жоо. За, суужээ. Хадай ди. Нашид. Come on, come on. За дуу та. Батаггүй. Йой. Мами. Согоро сүлдэ. Сочи. За ингэж. За ийм л гоолтой. Тийм ээ. Ийм ба. Стоп. Мэ гуча. Чин цох юм уу? За наан цох. Хаба. За ингэ. Уурчлаад аав жүжиг гэж аавал өгнө. Хаба. Арай нэг нь авахгүй тоо. Ийм амар том өгтөг ин авахгүй. Аваа. Аа нарпат. Ин аах ин аах энэ. Энэ үү? Аваа чи. Бай дуу. За. Идэд үстэй халаа. Хада идэд үстэй. Амсад ямар вэ? За ингээд хөдөлгөөгийнхаа хоёр дахь хоолыг идлээ. Ямар вэ? Гоё юу? Аа, за ашгүй дээ. Ямар вэ? Махан жоо хатаа өсч. Махан хатаа байна уу? За, энэ махан бол хөдөлгөөгийн хатаа байх нь хөдөлгөөгийн буруу биш. За, өшөө өөр. Аа, гака. Хм? Гака. Тий. За, хилээд байгаа юм. Ам тий. Саримсн гой. За. Мама. Яха яха. Яха шууд одоо наадхад тасалчих. Чи хамтлж үзсэн үү? Хамсаад үз. Зөөлхөн байв л тэгээд. За. Оо. Түмс нь ямар байна? Түмс үү? Түмс жоохон. Түмс жоохон. Жоохон бодоогүй юм шиг. Түмс нь үү? Яг л гоё. Яг тийм нэг зөөлрөөчгүй жоохон гатуур байл л та. Гэтэ яг зүгээр л байна л та. Гэтэ болцоо. За даамс бол гоё таарсан байна. За одоо гоё мөнгө хий. Зүгтээ гоё мэлж гараа. Э? Гоё мэлж гараа. За. Гоё мэлж гараа.
үзэгчтэй. Манайхаа ад дугаар өгтэй. Эхдээ дуугтан махи шүү. Хэрвээ дэхий мод. Идугаар ятах юм байна. Дуугтан таны өстэйгаа зааг дуугтан махи хэрэг. Заах үтэй нэг нас. Ятарсан уу? Ятарлаа. Халуун шүү, халуун шүү. За, өдрийн хаан сэтгэлийг сонсъё та. Өдрийн хаан сэтгэлийг үгүй, сонсъё. За, өнөөдрийн гомд уурахч миний хүүгийн өмнө нь хийж илүү хийхгүй лөө. Өмнө нь би өөрөө хийж байгаагүй. Тавганашаа. Өөрөө өмнө би хийж байгаагүй. Хийж байгаагүй хоол анх удаа хийж байгаа юм уу? Тий. Хийж байгаа би гой мөн мами хийж байгаагүй. Гой мөн. Тийм үү? Тий, хийж байгаагүй. Өмнө ч чам хийж исэн болов уу гэж бодсон шүү дээ. Хийж байгаагүй би анх удаа гой мөн хийж үзэж. Тэгээд эч багад идэрсэн баггүй юу? Тэгээд би эч яаж гой мөн Сурсан юм тий? Тий. Нэг яг ямар их болж байгаа юу доо? За за. Халуун шүү. Мусэй. Изуу их зүрх, изуу их цайг битгий нэг явуудаад байгаарай, битгий өөр явуудаад байгаарай, төгс би амар гомдсон шүү заяо. Битгий өөр явуулаад байгаарай. Дуурай. Тэмдэ таны ч өөр явуулж тийм байж штэ. Тийм. Аав нь харж байгаагүй штэ хуурай. Хоёр харсан юм. Харсан. Тийм. Тэгээ яасан өөр явуулсан чи. Амар гомдсон. Тийм. За би ер нь сэрэгний хаансаа сахаа байд л да. Би ч гэсэн сахаа байд. За, ингээд та харуулна. За ингээд манай хүдрэгийн маань хийсэн хоол сайхан боллоо. Ийм сайхан боллоо. За ингээд амжилттай хүдрэгийн баяр хүргэе. Ей! Баяр хүргэе. Ей! Сүлтэй баяр хүргэхгүй юм уу? Аа. Баяр хүргэхгүй юм. Ей! Ей! За, ей! За, за баяр хүргэе. Чи маргааш хаад ич хүмүү бид нэр. Тэ юу? Яа! Маргааш хаад ич юм гинэ. За, чам даалга даш чи. Оо, ин юм уу? Аа, за. За, баяр үргээ, баяр үргээ чи бас. За, ингээс үлдээтэй ч гэсэн бас баяр үргээ гоё. Ийм гоё хоолны хажуугаар хийлийн сайхан аялгау оруулж олон сайхан амтлаг болгосон зүлдээтэй баярлаа. За, чи минь бас төмс арилгасан бас чамд маш баярлаа. За, аав нь бол Тэ, төмс угаасан шүү дээ дүүнээрээ. За, ингээл Дараагийн шоу үртлээ баяртай үзэгчтэй үргэлж хамт байдаг та нартаа хайртай шүү. Баяртай гэрээ. Баяртай. Баяртай. Би баяртай л үүштэй. Баяртай. Баяртай. Хайртай шүү. Хайртай шүү. За.